сэдвтэй холбогдуулан студидтэй зочин ураад байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Говь Сайхан ярилцахад бэлэн боллоо. Танд оройн мэнд төргий. Оройн мэнд төргий. За тэгэхээр энэ сэлб дид төв бол урд өмнө хийгдэж байгаагүй юм томоохон хэмжээний төсөл болж байна. 12 мянган айлыг орон сууцчлахыг зорж байгаа гэж байна. За төсөл амжилттай хэрэгжиж явж байна. Та бас нийслэлийн орон сууц корпорацийн захирал ар ажиллаж байхдаа одоо энэ төслийг хэрэгжүүлсэн хүний хувьд энэ төслийн онцлог болоод өмнө одоо хэрэгжиж байсан ижил төстэй төслүүдээс одоо ялгаатай онцлог нь юу байх юм бэ? Энэ талаар хоёулаа ярилцлага эхлэх үү. За төслийн онцлог нийслэлд анхудаа ийм томоохон хэмжээний төлөвлөлт зураг төсөлтөөр төсөл хийгдэж байгаагүй 158 гадаар бид нар зураг төсөл төлөвлөлтийн ажлыг бүрэн хийж дуусгасан. Ингээд дээр нь анхудаа бас ийм томоохон хэмжээний газар чиглэлтийн нийслэл хийж байгаа. Зураг төсөл хийгдсэн. Дид үтсийн ажил бас өнгөрсөн хугацаанд хийгдэж дууссан. Одоо бид барилгажуулах ажил руугаа орж байгаа. Ингээд гүйцэтгэгч компаниудыг сонгон шалгаруулах энэ тендерийг сая 2 хоногийн өмнө бас тендерээ нээсэн. Ингээд 4 компани оролцоогоор бас санал өгсөн байна. Ингээд бид энэ 10 дугаар сард төсөл гүйцэтгчийг сонгон шалгаруулж эхний 13 га дээр мөн энэ 7 хоногт багтаад дараагийн 10 гаагийн гүйцэтгчийг сонгон шалгаруулах энэ тендерийг бас зарлах гэж байна. Ингээд үе шаттайгаар 158 гаад энэ жилдээ багтаад энэ 10 сартаа багтаад бид гүйцэтгчийг сонгон шалгаруулж дуусгана. Ингээд ирэх авар барилгын уйлдвэрлэл эхлэхлээр барилгачлалтын ажил маань эхлээд явна. Энэ бол одоо нийслэл хотод хийгдэж байгаа хамгийн том юм гэр хорооллыг дахин төлөвлөлтийн төсөл болж байна. Тэгээ цогцоор нь шийдэж байгаа гэдэг юм мэдээлэл байгаа. Бид энэ удаа газар чиглэлтийн нийслэл өөрсдөө хариуцж хийж байгаа. Хоёрдугаар зураг төслийн төлөвлөлтийг одоо нийслэлийн орон сууцны корпорац өөрсдөө захиалаад хийлгэхэд энэ дээрээ өөрсдөө яг төлөвлөлтийн дагуу бариулах ажил дээр хяналтаа тавьж явахаар болж байгаа. Гуравт энэ зураг төсөл төлөвлөлтийн ажил маань 20 минутын хот энэ одоо зарчмын хүрээнд иргэд төрийн үйлчлэгээ гэрээсээ гараад 20 минут алхаад авах боломжтой. Хүүхдүүд сургуультай 20 минутын дотор очоод явах боломжтой. Ингээд иргэндээ ээлтэй төлөвлөлттэй ийм одоо жишг хороол цаашлаад сэлбүтийг байгуулах одоо ийм үндсэн цоорыг бий болгож байгаараа онцлог. 12 мянган айлыг бол энэ төсөлд хамрагдуулна гэж байна. Тэгэхээр энэ айлуудын одоо сонгон шалгуулж гэдэг юм уу? Энд яаж хандах юм бэ? За сэлбдэд төв маань нэг 2-3 үе шаттай энэ орон сууцчлах үйл ажиллагаа явагдана. Бид эхний ээлжинд 2-3 жилийн хугацаанд 12 мянган айлын орон сууцыг одоо барина. Ингээд энэ баригдсан орон сууцаас бид зах зээлд болох худалдаа авахгүй дараагийн шатны одоо байршлыг иргэдэг одоо газрыг орон сууцаар солих энэ хөтөлбөрт томруулна. Саяхан иргэд нийслэлийн иргэдийн хурлын 23 дугаар хуралдаан болсон ээлжилт хуралдаанаар дараагийн сэлб дэдүүийн дараагийн 2 дахь шатны одоо байршлын хил хязгаарыг тогтоож өгсөн. Үүнд одоо Чингэлтэй дүүргийн 12-аас 16 дугаар хороод Сүхбаатар дүүргийн 12-13 15 17 дугаар хороодын нутаг дэвсгэр 2 дахь шатны одоо орон сууцчлах юм төслийн байршлаар одоо тогтоогдсон. Тийм учраас энэ хороодын иргэд энд баригдсан 12 мянган айлын орон сууцанд шилчэн газрыг орон сууцаар солих юм хөтөлбөрт хамрагдаж орно. Ингээд дараагийн тэр газраа өгсөн иргэдийн байршил маань нийтдээ нэг 700 га талбар чөлөөлөгдөн. Ингээд энэ 700 га талбар дээр бид дахин одоо төлөвлөлтийн зураг төслийн ажлыг хийж одоо газрын дуудлага хөдөлтөөр аж ахуй нэгж одоо иргэдэд энэ газрыг одоо газрын менежментийг хийнэ гэсэн үг гэдэг. А тэгэхээр сэлб дид төв гэлтгүйгээр бас цаашдаа энэ төсөл бол нэлээд өргөн үрэнд хэрэгжих юм байлээ. Тэгэхээр цаашдаа ямар одоо төслүүд бас хэрэгжихээр яригдчих байна. Энэ тал дээр мэдээлэл байна уу? Бид төлөвлөлтийн дагуу гэр оролтын бүсэд инженерийн дид бүтц очих боломжгүй тийм байршлууд дээр дид төвүүдийг төлөвлөж байгаа. Нийтдээ 6 дид төв төлөвлөсөн байгаа. Ингээд эхний 2 дид төв баяу шүү. Сэлб дид төвийн бүтээн байгуулалтын ажил дид үтсэн ажил бол 100% дууссан. Одоо бид үүн дээрээ төвчлээд орон сууцчлах төслөө хийж байна. Дараагийн шатанд дамдарч дид төвийн бүтээн байгуулалтын ажил нэг 55% орчимтой гүйцэтгэлтэй явж байна. Ирэх авар энэ дамдарч дид төвийн бүтээн байгуулалтын ажил дуусгаар дүүндээ төвчлсөн одоо орон сууцчлах үйл ажиллагаагаа зэрэгцээд эхэлнэ. Ингээд дараа нь шараад дид төв, толгойд дид төв, дэнжийн мөнгө дид төвийн үйл ажиллагаа үлдэж байгаа. Толгойд дид төвийн одоо бүтээн байгуулалтын ажил бас эхэлсэн нэг 30 орчим хувьтай явж байгаа. Ингээд бид 6 дид төвийг гэр хорооллын яг бүсэд байршуулт дид үтсэн ажлыг нэгдүгээрт хий.
ингээд түн дээрээ төвшгэлсэн орон сууцчлах үйл ажиллагаа явуулъя гэж. За үзэгчдээ бид гэр хорооллыг дахин төлөвлөлтийн хүрээнд хийгдэж байгаа төслүүд болон түүний онцлогийн талаар мэдээллийг хүргэлээ. За бид студид те нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Говь Сайхантай ярилцлаа.